Сорины сэнийг уралдааны тал байдал шалгана. Мартин үндэсний зая морин нуруунд дээр өндийн. Уралдаанд явах мордоо аваа тойруулах юм уу, аваа тахиж үддэг заншилтай. Хурдан морин өвхвөл толгойг нь аваа юм уу өндөр газар онголон тахидаг. Нийтэд алдартай хурдан морь Монгол түмний дунд мөнхийн домог болон амьдардаг. Уяач зүүн чулуунгай хурдан морины хүүхэд намсраа болон шар газрахтайгаа нэг тэргэнд шахалдаж сумны наадмын талбай руу явна. Сумны төв ороход 2-3 хоног явдаг. Хэдэн өдрийн сүмний наадамд уяачид бүр гэр тэрэг майхан хөсөгтэйгээ ирцгээжээ. Хурдан морины хүүхдүүд нас нь бага болбоч төрүүлэх санаа нь харин том байлаа. Хүүхдүүдийн амар мэндийг хамгаалах үүднээс бүхэл 12 нас хүрээгүй хүүхдүүд уралдаанд морь унаж болохгүй гэж Монгол улс хуульдаан тогтоожээ. Хоёлын хатуу алга хурдан моринд ирэхлээрэ зөөлөрчдгийм байна. Монголчууд хүүхдүүдээ хар багаас нь морь малтай ойр байлгах нь хүүхдийн төсвөр төвчээр бэр шиндастай хүн болж төлөвших хамгийн чухал дасгал болно гэж үздэг байна. Намсрагийн хоёр ахан ч тус тусын уяачаа дагаж уралдаанд иржээ. Нэг гэрээс 3 хурдан морины хүүхэд гарна гэдэг бас амар гоо шүү. Монгол улсад мориг нас шүдээр нь 6 хувааж уралдуулдаг. Адил бус насны морь хутгалтахаас хэцээж уралдаанаас өмнө нарийн шалгадаг байна. Морины насыг шүдээр нь үздгийг монголчуудын хэнэн андах вэ? Шар газаргаас гадна өөр бас хэдэн насны морь унах болохоор намсрагийн үүрэг хүнд байлаа. 3 хурдан морины хүүтэд намсрагийн ээж нь дандаа амгшиж байдаг. Уйсан морд нь айрагдах боломж бага байлаач гэсэн зуун чулуун гайгийн морины хорхоо өндөлцөж яриа хөөрөөтэй сэтгэл өндөр байлаа. Энгийн цагада эйлдэг тайву уудамч өрсөг байдаг монголчууд хурдан морины учир дээр харин ас өөр болчходог юм аа. Бас номоро юм мэддэг улс байд. Хоёр ухаан өрөө ичиж, хоёр хар өрөө.
Хурдан морины төлөөх ата зүтэй нь нэгэн цагийн хийрхэл тэдий л биш. Харин Монгол хүний морин гэсэн хайр бахархалаас үндэс тавилээ. Намсрагийн ээжид авч хэлбэл хүүхдүүд нь амар төвшин хүрээд ирвэл болчих юм тэр. За. Хэдгаар дарж ирэв да? Уралдааны дунд хүүхдүүд мариноос айчих явдал зөндөн гардаг. Айчих нь гэдэг ухардаг монгол хүүхэд байхгүй, бэртчих нь гэдэг унуулахгүй гэдэг аав ээж ч байхгүй. Монголын заяа морин дээр гэдгээс хойш яая гэх үү дээ. За амар амар одоо хасаа тайлцрила яа. Хүүхдүүдэ хараагүй сар илүү болсон ээжийнхэн сансан гэдэг нь сөрхий. Харин сумны наадмын тал байдаг гэрээрээ уулзгасан эднийд бөөм баяр болж байлаа. Сургууль эхлэвэл намсрай хоёр ахтайгаа сумны сургуулийн байрд суудаг. Тэгээд ахトゥ гурвал жилдээ сургуульдаан биш бол хурдан морь унахаар залагдаг учраас ээж аавтайгаан байх тохиол ховордддаг юм байна. Харин хурсуурын хоёр хар үлэг гурван дөрвөн гэж Даагийн уралдаан эхлэх боллоо. Хүүхдүүд гарааны газар зүг явцгаана. Хөлөг болох унагнаас хүн болох байгаасаа гэдгээр эдгээр дааг анх удаага уралдаанд дахиж хожим хурдан морь болж чадах эсгэнийг харуулах болохоор уяачдын анхаарлыг их татаж байлаа. Бас нэг хүүхэд ойччихлоо. Эвдүүгээ арай ололцож чадаагүй дааг болон хүүхдүүд ухаан төхөөгөө ол ятахыг айлын тэргэх үү. Нэг хүүхэд уралдаанаас салж эзэнгүй даагыг эргүүлэхээр дахина. Чөөн настай юм. Аник. Аа, тэр хэн гэдэг хүүхэд байтгэв? Хэн гэдэг хүүхэд унсан? Нэг хүүхэд унчихсан шүү дээ. Чи танихгүй юм уу? Танихгүй. Ашгүй нэг малчин алдуулсан даагыг бариад өглөө. Тэр алдуулсан даага ард нь байснаар намсрагийн даага сүүлээс нь хоёрт иржээ. Эхлэлтэй бол төгсгөлтэй мөлхөж байгаад чи барааны газар хүрээд ирвэл сайн эрдэд хоочигдэн. Ер нь хамгийн сүүл ирсэн даагыг баян ходоод гэж магтан шагнадаг юм. Намсрай хоёр хоногт дөрвөн удаа уралдаанд явж халаж ядарсан мөртөө дугаарт орч чадаагүйдээ сагаад хөөрсөн болов уу хөөрхий. Нисне гэдэг хүн төрлөлтний балар цагийн хүслэн юм а. Тэгээд чи маш олон үндэстэн шуугаар тутан болгож байжээ.
Харин Монгол хүүхдүүдийн хувьд хурдан морины нуруунд дээр салхи зүсэн дахиулах нь дарын нэг ёсны нисэлт байгаа юм. Замаараа нэр явж болох хүүхдүүд те. Зам нь уста амир. Хугд агаж юу? Эхний өдрүүдийн уралдаанд 100 чулуунгайгийн морид дээгүүр ирж дийлээгүй болохоор байдаг найдвараа шар газаргадаа тавилаа. Зон чулунгай наадамд ирснээс хойш олигтээ нүд анаагүй болвоч маргааш азраг уралдах болохоор сүнжим манаж хонлоо. Гэр нутгаас холдох тусам хүм мор хоёр бэй бэйд улам ойр дотн болдгийн байна да. Ердийн зарчлаар 100 чулуунгай уралдаанаас өмнө сан тавиж шар газаргандаа сайныг хурайлж саадыг хөөх ариутгал хийлээ. Адуун сахиуснай зүрхэн тарин болон ерөөл зүүнсэн айргийн малаалган морь болон хүүхдийг урамшуулан зоригжуулж бэ сэтгэлийн чангалж өгдөг гэнэ. Намсрай хоёр ахтайгаа наадмын өрсөлдөөн ихтэй азаргын уралдаанд өрсөлдөгч болцгоолоо. Бэйбэлдар чадал хурдаараа насанд хүрсэн азраг бараг ямарч мориноос илүү даацтай мөртөө уралдааны зайн хамгийн хол байдаг. Хөө 126 яв чи. Оч явах гэдэг юм бай. Хөө морин хэрэггүй наа хүүхдийн ороолог. Хүүхдүүдийг гарааны газар аваачна гэдэг хамгийн үйлтэй ажил. Ихсэмэр яарсан хүүхдүүд дутуу замаасаа буцаж дахиулж бид болдгоо. Эртэ үед хурдан морина хамгийн анхны төргөн мэдээллийн шугамыг улаан өртөгөр дамжин татлаа гэдэг. Ер нь Монгол хүн түүхэн хурдан хөлгийн цомбон туурайгаар бичсэн нь үнэн. Хүүхдүүдийн ийм уухайлал ганц хурдан морины нуруун дээр л байдаг зүрхэн цуурай билээ. Намсрай! Йо! Татара! Ромка! Сарын сүйрүүд одоо миний хүү замаа! Замаасаа харын шүү! Ромка! Саа замаа татаал ороод гадуугаарай! Айрыг бий шүү! Айрыг дундын шүү! Ороод гадуугаарай! Арад гараа лаа суугаагүй. Арад гараа доо минь го арад гараа. Урд хоёроо тос. Их насны морь болон азарганы уралдааны зайд бараг 35 км байдаг нь эртний улаан өртөгийн хоорондох зайгаас үндэслэлтэй гэдэг. Тиймээс монголчууд морио тойрог шугамар биш, ас шугамар уралдуулдаг билээ. Намсрайгийн хоёр ах нь тус бүр 1-р 3-р иржээ. Уралдааны дүрмээр төрөө тавд орсон мордыг айрглаа гэж шоондог. Харамсалтай нь шар газарг энудаа зургаад иржээ.
Үсэн чинэн зөрвөл өхрийн чинэн зөрнөө гэдэг энэ дээ. Төвшөө. Тавхимжуудын татвар. Дөрөвдөө. Аа сайн байна. Шүтлэн маргаш юм байна үстэ. Шар газар гуал сайн морины удан болохоор хүмүүс шар газаргын хөсөөс нь авч хурдан морины хиймэрийг дээдлэн бэлгшээж байлаа. Тогоос сахан дого тунэтүлдэг тугд хоёр нүдээр тормол дуусан. Насрын өмнө нэг төрийн өмнө. Намсрагийн хоёр ах нь мартайгаа найрын шагнал болон ерөөлийг тослоо. Шагнагдсангүй баг хүүгээ уралдаанаар дамжиж хатуучхыг сурсан байхаа гэж ээж нь санаж байлаа. Харин 100 чулуун гайгийн сэтгэл дараа удааны уралдаанд уяатай байв. Эх газар та эрхлэн хөрвөхөр дамжиж морины альва уйтхар бохонд л ядраж хилээ тайлагдаг ажээ. Жаал намсраа болон шар газаргын хөлсөнд зунзлан дэвтэж бөхчин чангарсан цолбор ногт төрөөтөн одоо л шар газаргын толгоогоос салах боллоо. Өшөө сайхан морио сайн унж хичээлдээ сухараа сургуулдаа онц сурч мэдв. Хүний хийснийг сайн биелүүл. За. 100 чулуун гуайгийнх нь намсрайд ховцос хунар бичгийн хэрэгсэл бэлтгэж өгчээ. Сайн ном үзээд ирээрэй мэдв. Номондоо сайн сямтаж онц сураа шүү дээ. Сургуулдаа мөн морьтойгоо явандаа.